Оо, яана уучлаарай. Ийм гэсэн онгоц хийлээ. 1 1 2 1 2 Хуучин за. 1 1 1 Оо, яана. Тэгээд за одоо энийг тийш нь нисгэж байгаа. За, тийм болохоор энийг одоо харж байгаарай за явцгаая. За. За, энд нэг пуужин бэлэн болсон биш үү? Пуужинг нь аваарай. За. За, хоёр дахь пуужин бэлэн болсон. Тийш яваарай. За, ингээд миний пуужин ингээд нисэх бэлэн боллоо. Аа, эдгээр хэдэг пуужин явлаа. За, ингээд миний хоёр дахь пуужин боллоо заяа. Тэгээ одоо ингээд хоёр дахь пуужин болчихлоо заяа. За, тэр одоо тэр миний зөвшөөрөл тэр Хоёр дахь нь Эдгэлээгийн пуужин. Тэр дээ. За, тэр одоо тэр миний энэ шар энэ оранж өнгөтэй Эдгэлээгийн пуужин. Шар пуужин энэ байна. Энэ минийх. Харин энэ нэг дэх пуужин, энэ миний хоёр дахь пуужин, энэ гурав дахь пуужин бусдад нь болоогүй байна. Одоо болоогүй байна. Гурван болоо. Дараа энийг одоо нисгэнэ. Одоо тэгээд ийм энэ улаан тавчуур дээр нь дарж нисгэнэ гэнэ. Ой, дарж болохгүй шүү. За, тэгээд энэ Одоо гурван пуужин нисэх гээд. За, ингээд Миний хүн кнопоор дарах юм биш. Тийм, гэхдээ хүн хүүхэд дарж болохгүй, том хүмүүсүүд нь дарна. Үгүй ээ.